Өнөөдөр өстө амар ядарлаа. Өдөр чөнгөөл гантуур явлаа. Энэ дэлгүүний ерөөс юу нь боохгүй маань. Шичвч нь боохгүй маань. Тэнд агнаг усанд оруулах гал чинь. Шивтээс илүү их ачаалттай ажиллаад байгаа ч гэж заримдаа өрх санагддаг. Одоо дагнаг усанд оруулаа. Тэгээд бүгдээрээ л унтаж амрна. Зээ. Би ихтэй намайг заадах чи том даалгавар өгсөн. Дагнаг усанд оруулсны дараа гарч ирэх бэлтгэлийг хийгэрэй гэтгсэн. Нада. Дагнагийн алчуурнынд. Хараа, боц юм уу? Үгүй ийм урд нь уу? Аа? Ийм урд болчих шиг. Тий. Оо, ямар би. За цаг. Аа, яа. Миний ах чи. Миний ах чи усан дараа гараад ирчихсэн. За яасан? Нийт нэрээс гялцуулах юм аа. Тэр болхаал гараад ирдэг байхгүй юу? Тийм бай. За, дагна минь. Өнөөдөр орой. Масаа унтаж амрах хэрэг, амрах хэрэгтэй тийм. Бензин гой тас массаж хийх хэрэгтэй. Сайхан амраачих яа. Амраач яваад маргааш их ажилтай. Дагна тус дорсон. Дагна ажилд орсон гэж. Хөй. За энэ усан дорцсон охиныг харъя. Усан дорцсон охиныг харъя. Энэ ингэж харалал. Яа. Миний охиныг шалдан битгий гаргаарай аа. Шалдан гаргахгүй гаргах. Шалдан гаргахгүй ахуй хөөхдөө шалдан гаргаж болдгүй юм тийм ээ. Дараа нь үзээд өөрөө уурлаа шүү дээ. Тийм том бол уурлаа шүү дээ. Яагаад намайг шалдан гаргаад байгаа юм? Уурлаа шүү дээ тий. Бинээс нүүрнийг нь жоохон төрөгч. Энд хөтөлх юм тийм чинь. Нүүр хань юу нэм хураач хоёр жихэн ямар сони. Хэн жихнийх нь тэрүүгээр жоохон хураач. Жихнийх нь энэгээр жихнийх нь гидс мэтс нь хураач. Та чи ингэж миний хань намайг дүрээд юм шиг. Яа миний утсаагаад. За чи охноо тасалч за. Дарчлаа даах. Энэ үрчигээд ах юм. Үрчигээд байна. Заа аврага ингээ арчих. Дайна. Ай. За миний охин одоо сургуультай шүү. Маргааш жүжиглэн. Миний охин чи ерөөсө ганцхан жүжиглэн. Тэр нь инээ. Аа яг тэгээ гоё инээ. Юус миний охин инээгэд л хангалттай. Так инээ гэрээ. Пак. За маргааш ихэн зураг авалтанд ингээ бэлтжин. Манай тамирчин жижигчин сайн биз дээ. Тэр аархан гарыг хараад байгааг нь харлаа. Тэ. Ой, маргааш ингээ л инээлгэчих юм штэ. Ба. Авдам моглом миний охинд хэрэггүй юм байна. Би хараа над нэг юу савта тасаа наадаг та. Харин инээ. Тэ. Дагна гоо итер харж байгааг нэ. Дагна. Үчиг гурдуур нь баг алгаад. Нодлоо. Дарах гэдэг. Гэтэ хань гэр сансныг бодвол гайгүй онгш. Гайгүй. Гэтэ ингээ удаан байвал хүүхд юм чинь. Хүүхд чинь бүр шумууны сүудэр тусгаад шууны сүудэр дайраад өнгөрөхөд даардаг гэсэн штэ. Гэж ээж хэлсэн шүү. Тийм ээ. Гэж эмээ хэлсэн. Эмээгийн үг бол хойл. Тийм ээ. Үнэн тийм. Имэн нэрийг бол ээж тэгж хүндэлдэг тийм. Имэй бол алтан үгийг хэлдэг байхгүй тийм ээ гинэ. Та тавч өмсгч миний охин. За тэгээд ажлын өдөр битээр өдөржин гадуур яваа. Үгүй яг үгүй зарж байна. Үгүй зарж байна. Бэнэ. Бэн миний хөө. Тарцсан уу? Аа. За миний хөө одоо. Аа, юу ямар автосон цуха харсан уу? За чи одоо нөө аппликейшнасаар хардаа миний хөө. Ямар аппликейшн? Аппликейшнасаа харчих миний хөө. Яа, дүүгэн үү. Баг мо цаг үе чинь. Одоо би аппликейшнаас чамайг хараад гээ. Агаа нэрх гэж ш. Оо да да да. Та минь үгүй ээ чинь. Аав нь бичлэг хийгээд байгаа юм би чи дээд үтвчи. Ээ да да да. Ээ да. Ачаа. Так надаг. Оо
Өө. Чи юу ээ төшөө? Мөр хэлчихлээ штэ баа. Өө, шилэн дээрээ суучлаа. Чид л өөр яах гэж энд тавьсан юм. Би чамаасаа тийш авчих гэж хэлсэн штэ, тийш авчихаа. Энийг дэлгэцгээ гэж хэлсэн штэ хараа. Би охноо л ингэдэг Дагна гэд ингээ саатуулах гэнгэсэн чичи яг бүксэн дор тавцсан. Гэр мэрэд зүйлээгөө хамаагийн бичээд наатаа унтраа л та одоо. Зээ. Тия. Одоо өнөөдөр маш онцгой чухал өдөр байна. Өнөөдөр Дагна маань зургийн алтан дөрөж байгаа. Зургийн алтны цаг нь 11:30-аас ийсэн. Тэгсэн чинь одоо цаг 11:41. Юу болсон бэ гэхээр би гэрээсээ гарахдаа өөрийгөө бэлдээд зургийн алтанд орох юмнуудаа, жижиг хэрэгэл юмнуудаа бэлдээд, тагнааг бэлдээд гарч ирсэн. А төвшө болохоор энэ одоо влогныхаа камерыг бэлдээд өөрийнхөө офцыг өмсөөд охноо тэр зураг надад харт тусалсан. Тэг гарч ирсэн. За тийм ингээд би энэ бүх юмыг бэлдээ гараад ирсэн чинь төвшөө намайг ямар удаа юм бэ? Одоо тэр хоцорсон хүмүүстэй чи хоцорсон гэдгийг хэлмээл энэ төргээд. Тэгээл ингээд амар гоё ингээд уур амьсгалтай өнөөдөр өглөө гоё ихлүүлээл гоё явж ингээд зураг мөргийн дорндоо гэлэнсэн чинь төвшөө шууд миний хамаг тэр нэг гэрч хүч эмоц их шууд унтраагаа хайчил. Тэ арай. Дурахгүй. Мэдгүй хайрн одоо яг юу гэж хэлэх юм мэдгүй нөгөө хүмүүст хоцорж байгаа цагаа хоцорж гинөө гэж хэлэх юм. Би болохоор 11:30 гээд тэнд очсон байхдаа гэрээс 11 гэж гарна гээд тэгэд хүүхдтэйгээ ингэ зурц зараад оройтцсан. За тэгсэн чинь төшөө мөн болохоор машинтаа гадаа хүлээж ийсэн, уурлсан. Тэгэд миний хувьд болохоор төшөө тэр хүмүүс рүү уцтаад ингэ за одоо тэзээ очих нь шүү, жоохон ингэ оцрох нь шүү эсвэл тэгэл төшөө дагнаг харж өгсөн юм байна уу дагнаг харж өгөөгүй гэж хэлэх гэсэн чи. Чиш. Арай өчтөнийн шилээ яга зүг. Тэр чи арай. Юугаа зүг гэж байна миний янз бүр зүйл тамаарай. За би уурлах. Зүгээр л асуулт асууж чи таарай. Одоо бүр асуулт асуухад ч хэцүү болцсон юм уу? За тэр хайрн ойлгоогүй болохоор хүн чинь бас ойлгоогүй юм аа л асууж шүү дээ. Тэгээд хайр загнуулчих юм аа. За арам юм бэ тий. Окей. Тэгээ хизээ нүдний шилээ хийх юм байна. Дотор нь. Тий. Өөрөө цаг цаавтай л үйл тэгэл хийх гээд байна. За окей. Дараагийн төлөв бас хийцгээе. За тийм байна. Би өчтөн Grand Plaza ороод нүдний шил аваад гитэндээ татуур аваад өрч бий явлаа. Аа тий. Яса. Аа энд алцсан энэ эднэрийг авсан. Тагнагийнхаа толгоонд нь ийм гоё юм уу тас. Ингээд эднэрийг ингээд толгоон дээр нь зүнд нэг ийм гоёг авсан. Энэ гоё титэм битэмтэйс учраас гоё санагдаад бас энэ. Ингээд нэг толгоон дээр нь энэ амар хөөрхөн. Чи зүйдээ харъя та. Ваа. Надад баг зөвхөн биш үү те цагаавттай. Нэг би зүү чим сонгоч واخа. Тэгнэгийн толгоонд бат. Чи юу нэг иймэрхүү опроч зурч үлээ. Ээ чинь хамттай юу? Тий. Хоёр хүүхдээ рекламд болж юм шиг юм шүү. Чи би бас хүүхдээсээ ялгаж байгаа хөвшин харагдмаар биш үү? Оо, бодлох гэдэг. Энэ хамгийн гоё. Энээр хөөх юм лээ. За, ийм юм авсан. За, энэ яг тэгнэгийн өөрх нь хуучин байдаг энэ. Энэ юуны ерөнж жоо хоёр Европ юмнууд жоохон юу ээ тийм байна. Нэг тийм өнгөлөг гялцял биш. Тими даруухан дүстэлтэй гэдэг юм нэ гэж би дүгнэлээ. Иймэрхүү юмнууд байдаг. Дагнаад. Аа, арай нэг даруухан биш одоо арай. Юу н загварлагын дагнааг ийн. Энийг дагнаа. Шүйдэд наадмар ах зөөжсэн. За ингээ нэг 2 3 4 5 ширгийн юмнаа сонгож агаад аль нэг хөрхөн яг зураг авалтных нь хүмүүс нь аятайхан байна, камерын дээр зүгээр байна, хувцастай зөхөн гэх юм тэрэн дээр нь шилтгаалаад авна, зүгүүлгэн. Тэгээд оо бас энийг нь авчихсан. Эмээгийнх нь
Дагнаатай унтуулгатай ингээд хэрэгжилж байгаараа гэсэн энэ халтжуур нь. Энэ шивэдэс авчиж салчуур. Дагнаа энэ халтжуур амар хайртай. Энийхээ энэ гарнаас нь барьж байгаа ингээд унтаадагддаг. Тэгээд дагнаа энэ зураг анхлтын тасар одоо их хил юм болох бах. Дагнаа маань ойлгох бах, унтах бах. Цосгийн авсан уу? Авсаа. Одоо цоск өгч чинь. Унгах бах тий. Гуйлгах бах. Тэгэхээр тэр болгон дээр нь дагнаагийн бүх хэрэглүүрийг авахгүй болохгүй. За тэгэл энэ дагнагийн жижиг хэрэглэхтэй. Жижиг хэрэглэхтэй. Энэ дагнагийн саатуулдаг тоглоом мөн гойлгүй алчуур нь бүх байлдааны бэлэн. Дагнагийн сүүн найруулдаг сүүн. Энэ дагнагийн айтсл байдаг юм. Өвгжин энд байна. Гойлгүй зүуд ингээ бодинууд нэгаа хамгийн хөөрхөн саатуулдаг юм дагнагийн. Энэ энэ бэлий байгаа. Тэгээ үзүүр дээр эрдэнтэй дараа нь танарт харуулна. Дагнаа нэг амдаж ихэж одоо нэг шүтэн ургаж байгаа энэ үед шүтэн ургах гад нь шүлэн гойж байгаа энэ үед одоо хамгийн зөв арга. За тэгээд бүх юм бэлэн ээж аавынх нь хувьд бол тэгвэрэ цагаан цайвар өвцөмсөр гэсэн утсан дурцнаа. Ээж аавынх нь хувьд бол бэлдсэн утснууд нь тэгвэрэ цайвар өвцнүүд өмсөрөө гэсэн. Дагнаг бас ингэ цайвар юу утснууд өмсөрөө гэсэн. Тэгээд юу Дагнаг маань зарим хүмүүс банд юм уу энэ гэдэгсэн болохоор би тэрэндээ ерөөсөө эмзэглэж мэмзэглээгүй зүгээр яахчгүй. Тэгээ би харин одоо нэг зураг авалтанд нөхнөө жоохон хөөрхөн харагдуулах гээд дохинлог болох гээд толгонд нь тэр олон янз юмнуудыг зүүхэн зүүх байх зүүн. Тэгэхээр одоо тэр реклам гарах үед хүмүүс ямар хөөрхөн хүү юм биш яасыг хөөрхөн охин бэ гэж байна. Би реклам төглөж байгаа охин ингээ харуулаач. За реклам төглөж байгаа охин. Унтчихэв үү? Унаа мунт. За сайн амраад байна. Тэг юм бол очио сайхан ааштай шүү дээ. Тий. Зин зураг авах айл дээр лээ. Зин жүжигчин маань одоо айл өөрө бас жоох хөхтэй юм биш үү? Тийм бид. Жүжигчин маань энд бэлтгэл хангагдсан. Сайхан унтцсан. Одоогийн байдлаар сайхан ааштай байна. Ээж нь бас сайхан ааштай байна. Хөөе. Тэгээ чи нэг айл маа. Дагнаас арай том юм байна энэ айл өгт. Тийм бэ. Ийм юм юм төглөж ийн гэдэг чинь тийм ээ. Тийм нэг. Айлын зургтыг үзээд. Дагна. Дагна. Бас нэрээ мэддэг болчихсон шүү дээ. Сайн уу? Билнэ үү? Хон, юу яах вэ? Ийм цагаан байгаад голдоо юм байна. Үгүй хэнцэтэй. Өө тийм зүгээр л байна. Эсвэл Дагна гэдэг нэртэй байна. Дагна гэдэг нэртэй. Дагнага. Жил мэлтэй. Ача бараг зүг. Оо, энийг өмсөж. Ямар хөөрх юм бэ? Энэ нэг юунд хэлгүүлсэн үү те? Эм Пикасогийнх. Аа, хөөрх юм бэл. Тэгээ, Дагнага өмсөж. Аагүй фонхс юм. Яасан бас юм шиг унгад юм бэ Дагна. Тэ миний охин чи яа яа яа. Аа яа. Хөөр ямар төрлөө. Тийә. Би тэр нөө юунд дотор аа. Би үсээ боогоох. Шивнэ. Тийә. Оо юу дуусах. Алин дээр нь. Энд миний ахын хамаа. Үсээ дараах. Сүт өөр юм өмсөх юм уу? Зүгээр ээ наа. Тэгээ одоо зүгээр зүйлтэй сонгочих. Чаа. Зэ. Эхэн дээр. Барик. А тал юуных нь зүгээр жоон хажууд шиг харуулж байна. Тэгээ энийг нэг нэг зүйл дараа. Зэ энийг. Зэ энийг сонгосон байна. Дагна. Цаан чи цаан нэг. Өө. Цаан цаан нэг зүйл чи тээ. Билэн үү? Ой. Сага нэлчил гайцсан уу? Нөхөд алацын шүлцсэн байгаа юм. Хаша хаша. А хаша сан хамаа.
Чиний эрэгтэй хүчиг ингээд юу хуваагадах юм? За аль би харахгүй надаас нь. Гэж нэг за өдөснө хараад. Чипла нашаа. Тэгнэ тэгнэ. Оо амир эмэгт эмэгтэй л болсон байна шүү дээ. Ямар ч байсан босоод ирсэн гад бол. За. Зээд окей. Зээ жүжи. Нэ на шилээ. Зээ. Хүй миний аха. Ай. Усан дарахад бил нөө өө тий. Зээ айла усан даа. Тий. Зээ. За дахиад нэг явах уу. За. Эхэндээ нөгөө нэг аваад өмгөлтэй нэг жоохон эвгүүл байна. I want to be a bandit. Аа чавай нөх хөөх тэлэг тийм миний ахаа нүрэ өгөрөө өөти зяасан дарга аа тийм ми хахтаа чуч чанаа гараа чаг нэ хахт заа дааг намын шууд өөр өөртөө амралт өгөхэд унтаа төглөө. Одоо тийс сэрхийн хүлээгийг л битэр суучих ингээд. Амралт бүгд суучих. Бүгд ингээд хүлээгээд өчнө. Энийг хөхний одоо босхийг хүлээ. Тэг наа сэрэрээ. Хөтөрч дээ. Амар ятарч чи. Хөөе. Амар болоо да. Инээс. Хитүү удаа энэ л. Тоглолцсон. За энэ нэгрэ их хэрлийн нэг. Нэгт дуустлаа л энэ. Хүн бас их инээхээр ингэж ядардаг юм байна. Тэгээ нэг жоохон одоо пауз авч байгаа босч ирэл. Нэг 3 инээгээл болоо отоо. Тачигт л инээс реклам болох нь тий. За зө хөлөөчлээ. Унтуулчлаа. За эрхлэм зураг автос тагнаа орч шүү дээ. Оо хангалттай зам орч. Сарт. Тиа. Рекламны зураг авалт уусан. Тэгээд тагнаа маань нам унтсан. Дараагийн судал дээр одоо энэ удаад бол тэ зөв суулгасан байгаа. Тэгээд бороо суулгаж явсан гэдгээ өнөх влогоос мэдэж аваад өөртөө Google-ээ судалж аваад хотлын судал дээр буруу харуулж суулгах стыг мэдэж хасан. Тэгээд тагна маань одоо цаасга өгөхөд унтж байна. Амар ядарчээ. Тэгээд хөрхи мэдээд нам унтсан тий. Цай гарч ирэл юм таа гэвэл. Одоо харин тагнага имидэр нь битээр аваачиж өгөөд имийн түр харж авах зураг дээр ээлжид хасын жорийнхаа бичлэгийг хийх гэж байна. Тэгээд тэгээ замын хөдөлгөөнд бол ингэж явж болохгүй бах тий. Чи бол болно шүү дээ. Би үл болохгүй шүү дээ. Татрын гэрэл салттай. Аа тийм бах тий. Дураараа биш дөрмээрээ байх хэвээр. Аа.